se no se no prende porque a un otro solo bicho porque ni sé si quién entra a un otro maná y si ponos nada para nada más a veces de que vi pas nada a los dos ya duro зурсан зурнуудаа бас танилцуулъя. А одоо оройны хоёр өнгөрч энэ бар гээд орох аа. Сүмүү 6 гэл. Эсвэл 5 гэж орж магадгүй. Эсвэл нэг 5 ах гэж орох юм шиг байна. Гэтэ 6 гэж орно. Яа. За, тэг чам манаха. Тэгээд ага мэн цаагт тэгээд эртэй байна гэсэн. За. Тэгээд толгойноо танилцуулъя. Бич харагшаа сух бол. Тэгээд камер таа. Тэ харагдчихна. Оо. Эмэлтэн 2 сар бай. Оо яа гоод юм манайд. Дээм хөрхөн бэлээсэн да. Энэ юу нү? Монголоор чичч. Телефон байгаа зэрэг. Нэг манна. Роман чичч. Гэтэ баахан. Аа, ингэсүү юм бэ? Би гэдэг нь өөрөө л би гэдэг нь намайг хэлээд байгаа юм шүү дээ. Би хоёр битсэн бай. За, энд юу яхам бэ? Ямар хөө юм? Оо энд ч баахан давчин. Маа нөгөө нэг манайч надаа тэгвэл бууж чигээр гэж. Үгүй юм яа. Үгүй л хэвээр бууж. Энийг бас нөгөө нэг. Босон. Ярсан бэ? Хөөхөн. Хөөт. Манай төч юм даа хөөт. Ястэг. Эсэн нэг юм байна. Тэр нь авир юм багт тий. Эний яа хөөх юм би. Ээ корвин та, юм хөлин та. Арын та байна. Зин дотор болохоор бах нөгөө юу карт өгш үү. За энэ хоорон бах юу нүд байна. Мон картын мкартин. За, таатан хорийн бүрэн юм байна. Нэ, энийг энийг манай ихчигэд ингэ бийсэн баггүй. Энийг бийгээд тэнэ манай. За. А пови. Энэ пови-ийн бичлэг хийсэн байсан. А ёо, чи хангарт хийсэн мэт шүү. Гэвч нөгөө нэг манай их өөрөх та манайч Монгол ирээдүй манайх төрсөн. Тэгээ тэр юу та ана би бичлээ цогц заах. Тэгэх юм бол энэ юу вэ хаалаа. Гэнэ чим нүү. Ингээ хийж төлхэй би. Хатай юу бичгтэй юм бэ? Хэлтөө. Зэний хөрг энэ тут оо дам хөрхөн би. Хэлтэн зэрмих. Энэ юм чичгтэй юм би тий. Нэг юм юуны л осор штий. Энэ юунт мен. Тэр гол л юм байна. Ханда. Оо гот. Ким хуурхан хэр пашаасан мен. Тэцэн хур. Уран хуурхан нараа тав юм. Аа, тапас юусан байна. Зааний тахан зүгтэн. Ин тахан ингийн цаас. За.
İmtihandan durup ben seni bulurken sen hiç çıkan hakkında istedim. Bu şun ilmi var dedi. Wow. Kırsat tavayı. Şimdi çıkın ben. Where are we? Oh.
in sonst die den Xbox. Da hat der Fall vom Bro. Okay. Bitte. So. Sagen Sie still? Nee, Sie still? Ich bin in der Stunde im Kammer, in dem Sassel der Dreckstil. Hier. Hier. Mit Sassel der Dreckstil. Oh. Dreckstil. Und das Kolb ist auch schön. Ja. Oh. Oh. Baby-Lol. Oh. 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 Минут жоохон гой хатдаг мэт шиг хоёр дахин ийм содор салар хүн шиг тэнэг гिच ки Yeah.
tot bin. Ja. Hat das hier bisschen nur da. Rad. Da. Der Rand. Da. Da. Du siehst so Rattenstoß. Sehr. Die. Wenn wir gehen noch drumaschig. Drumasch. Dessen, dessen. Bei Zusatz. Ja, ich weiß nicht. Ich hab auch Snippel. Hier guckt die Nische weg. Da bist du sie. Das ist ein bisschen mehr. Wir wollten so gerne nicht. Und ich stütze. Sehr ein Bornchen durchs Umgunge. Herren Mensch, Herren Bürgchen. Durchs Weg. Den Dorn, wo ich jetzt in die. Nee, Tochlan und der Haug. Der. Und die Tochlan ist der Panda. Der Haug geht. Schau. Ja. Het is te warm. Nee, nee. Ja, het is te warm. En dit kist. Ja, dat is te warm. In mijn eet in achtergrond in die kringen die was wel heel. Haren eet die ik eetje. Schor. Ээж гэж ясан ах гэд том а дэд том а том а хэ ах за би сэнийг хуулж битсэн баггүй юу нэг юм авш за за тааж үзүүрэн. Da ist schon Chloron. Da ist schon Chloron. Da ist schon Chloron. Da ist schon Chloron. Da ist Nächste Tag und Kassel, mich schütteln, wach mal.